Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Шилэн индексийн тайлан хянах, харьяа болон салбар байгууллагын тайланд үнэлгээ хийх талаар өнөөдөр та бүхэндээ танилцуулна. Өмнө нь би та бүхэндээ татварын ерөнхий газраар жишээ авч шилэн индексийн тайлан илгээх талаар танилцуулсан бол өнөөдөр харьяа дээжлэтний байгууллага, сангийн яам, за цахим ажлын байрны хувьд индексийн тайлан нэгтгэл хариуцсан мэргэжилтэн ямар чиг үүрэгтэй байх вэ гэдэг талаар та бүхэндээ танилцуулах гэж байна. За, харьяа байгууллагын тайлан хүлээж авна. Байгууллагуудын тайлангийн жагсаалтаас тайлангаа сонгож шалгана. Ингээд үнэлгээ хийнэ. Үнэлгээ хийхдээ засгийн газрын 352 дугаар тогтоолоор батлагдсан үнэлгээний аргачлалын дагуу хийж гүйцэтгэх ёстой. Нээлттэй байршуулсан үзүүлэлтэд оноо өгнө, хамааралгүй үзүүлэлтийг хамааралтай болгоно. За, нээлттэй байршуулсан үзүүлэлтийг хамааралгүй болгоно. Ингээд тайлан хянасан төлөвт шилжүүлнэ. Индексийн тайлан нэгтгэл хариуцсан мэргэжилтэн маань бүх тайлангийн баталгаачлалтын мэдээллийг харах, хянах боломжтой байгаа. Тайланд үнэлгээ хийх хянахдаа тайлан нэгтгэл зэс дээр дарснаар өөрт харьяалагдах салбар байгууллагуудын тайлангийн жагсаалтыг бол харна. За, илгээсэн төлөвтэй байгууллагын тайланг тайлан хянах товч дээр дараад үнэлгээгээ хийнэ. За, тайлан хянах хэсэг рүү нэвтэрснээр бүлгийн үнэлгээг бол хийх боломжтой болно. За, та бүхэндээ ойлгомжтой байх үүднээс зургаар харуулсан байгаа. За, байгууллагын нэр, төлөв дээр болохоор илгээсэн төлөвтэй тайлан байна. За, ингээд үйлдэл дээр тайлангаа хянаад ингээд бүлгийн үнэлгээ хийх гээд ногоон товч руу дарснаар бүлгийн үнэлгээг бол хийх боломжтой болж байгаа. Нээлттэй мэдээллийг ил тод байлгах болон ил тод байдлын шалгуур үзүүлэлт тогтоох үнэлгээ хийх журмыг засгийн газрын тогтоолоор баталсан. За, энэ хүрээнд батлагдсан нээлттэй мэдээллийн ил тод байдлын үнэлгээ хийх аргачлалын дагуу үнэлгээ хийнэ. За, ингэхдээ мэдээллийн хүртээмжтэй байдал, за энийг болохоор 3D шалгуураар үнэлж байгаа. Тухайн тайлан мэдээллийг цахим хуудасд нийтэлсэн бол тэгээс 15-ын хооронд оноо. За, мэдээллийн самбарт байршуулсан бол тэгээс 10-ын хооронд оноо. За, бусад мэдээллийн хэрэгслээр бол үзүүлэлтийн мэдээлэлд тулгуурлаад тэгээс 5-ын хооронд оноо өгөх боломжтой. За, хугацаандаа нийтэлсэн байдал гэдэг дээр тийм үгүй гэсэн сонголтоос сонгоно. За, тийм бол системээс автоматар 30 оноо. За, үгүй гэсэн тохиолдолд системээс автоматар 10 оноо өгөгдөнө. За, мэдээлэл хариуцагч байгууллагын хувьд улирал, хагас жил, жилээр тайлангаа нийтэлж байгаа учраас хугацаандаа, за энэ бол хугацаандаа нийтэлсэн байдал гэдэг дээр тийм гэсэн сонголтыг бол сонгоод үнэлгээг өгөөд явж байгаа. Мэдээллийн бүрэн бүтэн байдал гэдгээр бол анхаарах шаардлагатай байгаа. За, ямар тохиолдолд мэдээллийн бүрэн бүтэн байдал хангагдсан бэ гэж үзэх вэ гэхээр мэдээллийн хүртээмжтэй байдлын 3 дэс шалгуур гурвуулан хангагдсан тохиолдолд бол бүрэн бүтэн байдал хангагдсан байна гэж үзнэ. Жишээлэхэд тухайн байгууллага цахим хуудасдаа нийтэлсэн хэрнээ мэдээллийн самбарт байршуулаагүй тохиолдолд үгүй гэсэн сонголтыг сонгогдож системээс автоматар 10 оноо өгөгдөж байгаа. За, мэдээллийн бүрэн бүтэн байдлаар мэдээж бүрэн байх юм бол тийм гээд 30 оноо өгөгдөнө. За, үгүй бол 10 оноо өгөгдөнө гэж ойлгох нь. Эх сурвалжийн тодорхой байдал дээр бас тийм үгүй гэсэн сонголтоос сонгоно. За, тийм бол мэдээж 30 оноо өгнө. За, үгүй бол автоматар системээс 10 оноо өгөгдөж байгаа. За, ингээд дээрх шалгуураар үнэлгээ өгч дуусаад хадгалах товч дээр дарснаар болохоор үнэлгээг хадгалж байгаа. За, та бүхэндээ сая эх сурвалжийн тодорхой байдал гэдээ ярьсан. Эх сурвалжийн тодорхой байдал гэж юу хэлэх вэ гэхээр нээлттэй мэдээллийг дэлгэрүүлж авах, тодруулах, эрх бүхий ажилтны харьяалах нэг жинэр, албан тушаал, нэр болон холбоо барих мэдээллийг нийтэлсэн бол хангалттай буюу 30 оноо өгнө гэж байгаа. Манай байгууллагууд ихэнхдээ эх сурвалжийн тодорхой байдлыг тодорхой оруулаагүй байдаг. Та бүхэндээ жишээ болгох үүднээс архивын ерөнхий газар эх сурвалжийн тодорхой байдлаа тодорхойлсон байдлыг зургаар харуулахыг зорьсон байгаа. Нээлттэй мэдээллийн тод байдлыг үнэлгээ хийх аргачлалын дагуу дараах зургийн дагуу бол үнэлгээгээ хийгээ явж байгаа. За, та бүхэнд харагдаж байна те, мэдээллийн хүртээмжтэй байдлыг гэхээр гурван нөгөө дэд шалгуураараа үнэлнэ. За, жишээлбэл энэ байгууллага бол 30-аас 25 оноо авсан байна. За, хугацаанд нийтэлсэн байдлыг бас тийм үгүй шалгуураар үнэлнэ, 30 оноо. За, мэдээллийн бүрэн бүтэн байдал дээр за зарим нэг дээр нь оноо дутуу байгаа хэдий ч гурван дэд шалгуур гурвууланг нь бөглөсөн учраас мэдээллийн бүрэн бүтэн байдал хангагдсан гэж үзээд тийм. За, эх сурвалжийн тодорхой байдлыг заагаагүй байна гэж үзээд үгүй гэсэн сонголтыг сонгоод жишээлбэл 10 оноо өгсөн байх жишээтэй харагдаж байна. За, тайланг үнэлгээнд хамааруулах. Тухайн байгууллага нь өөрийн байгууллагад хамааралтай асуудлыг хамааралгүй гэж бөглөсөн бол үнэлгээ хариуцсан мэргэжилтэн хамааралтай болгох ба ингэснээр үнэлгээ нь тэг оноонд тооцогдоно. За, тайланг хамааралгүй болгох. За, тухайн байгууллага өөрт хамааралгүй үзүүлэлтийг хамааралтай гэж бөглөсөн бол хамааралгүй болгох товч дээр дараад хамааралгүй төлөвт оруулна. За, энэ үйлдлийг бол бас нэг удаа хийнэ. За, хамааралгүй төлөвт шилжих юм бол тухайн үзүүлэлт бол үнэлгээнд бол хамааралгүй болно гэж ойлгох нь. За, энэ дээр болохоор нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуульд тодорхой шалгуур үзүүлэлтүүдийг одоо та бүхний харж байгаа шалгуур үзүүлэлтийг тухайн хариуцсан байгууллагууд нээлттэй ил тод байлгана гэж заасан байдаг. Энэ шалгуур үзүүлэлт нь бусад байгууллагуудад хамааралгүй гэж ойлгож болно. За, энэ дээр болохоор. Тухайн байгууллага тайлбараа бичээд хамааралгүй болгоно. Ингээд бас би та бүхэндээ зарим байгууллагын одоо хуульд заасан жишээгээр харуулъя гэж бодож байна. За, тайланг хамааралгүй болгох чиглэлээр жишээлбэл төсвийн ерөнхийлөн захирагч нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн 8-ын 4-ийн 1 заасан мэдээллийг ил тод болгоно гэж заасан. Жишээлбэл, өмнөх оны төсвийн гүйцэтгэл, тухайн жилийн төсөв, дараа оны төсвийн төсөл, төсвийн тухай хуульд заасан төсвийн ерөнхийлөн захирагчийн жилийн төсвийн санал гэх мэт. За, мөн санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хариуцсан нээлттэй ил тод байлгахаар заасан тайлан мэдээллүүд байна. За, жишээлбэл, 8-4-ийн 13 заасан төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараан ажил үйлчилгээ худалдан авах ажиллагаанд оролцох эрхийг хязгаарласан этгээдийн жагсаалт. За, 8-4-ийн 14-р хэсэгт заасан засгийн газрын гадаад улс олон улсын байгууллагаас авсан зээл тусламжийн гэрээ хэлэлцээрийн талаарх мэдээлэл гэх мэт. За, ингээд 8-4-ийн 13-аас 8-4-ийн 25 хүртэлх заалт. За, 8-6-ын 7 дахь хэсгийг бол зөвхөн санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хариуцсан нээлттэй ил тод байлгана гэж хуульд заасан байна. За, мөн байгаль орчны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага. За, жишээлбэл хэлэхэд Монгол улсын дээд шүүх хуулийн 8-6-гийн 14 дахь хэсэгт заасан шүүн таслах ажиллагааны дүн мэдээг бол зөвхөн Монгол Улсын дээд шүүх хариуцсан ил тод байлгана гэж заасан байх жишээтэй. За, ингээд тайлан хянасан төлөвт оруулахдаа тухайн тайлангийн бүх үзүүлэлтэд үнэлгээ өгч дууссаны дараа хянах товч дээр дарснаар тайлан хянасан төлөвт шилжиж цахим хөгжил инновац харилцаа холбооны яам штаб төрийн цахим үйлчилгээний зохицуулалтын газар руу бол тайлан илгээгдэнэ гэж ойлгоно. За, та бүхэндээ бас ойлгомжтой байх үүднээс зургаар харуулж байна. За, тайлан хянахдаа итгэлтэй байна уу гэсэн мэдгэлэл гарч ирэх нь. За, ингээд таны хянасан тайлан цахим хөгжлийн яам руу илгээгдлээ гээд за тийм гэсэн товчлуурыг дарснаар тайлан маань илгээгдэх нь. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн сургалт шилэн индексийн тайланд баталгаажуулах, эргэн нийтлэл, мөн анхаарах асуудлын талаар та бүхэндээ танилцуулах болно.